Оройн түргүзэгчтэй MBC NEWS Medeelliin хөтөлбөрийн баасан гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа дуулно. 25 жилийн түүхтэй Дашванжил газ компанийн Улаангом дэх автохийн станц 43 салбар нээлттэй хийлээ. Сумдууд аюулгүйнөөсөө 50 тонн өвс, 50 тонн тэжээл бэлтгэнэ. Шүүхийн шийдвэр гүйцэтгэх газрын ахлагчийн баг бүрэлдэхүүн Улаангом сумын додороогийн иргэн нэм сүрэнгийн сэтгэлийн төс хүргэлээ. Энэ сарын 4-5-ны өдрүүдэд зарим газраар бороо олж байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгээд анхаарлаа дуулно. Мэдээлж байна. 1992 онд байгуулагдсан Монголын хийн түвшний анхдагч Дашванжил газ компани 43 дахь салбараа Увс аймагт нээлээ. Энэхүү салбарын нээлт өргөн дэлгэр болж өнгөрлөө. 1992 онд Дархан аймагт үүсэн байгуулагдсан Дашванжил газ компани салбартаа анхдагч бөгөөд дэлхийн тэргүүлэгч тоног төхөөрөмжүүдийг нэвтрүүлэн ажиллаж байна. Хийн үндэсний сүлжээг бий болгохоор зорин ажиллаж байгаа тус хамт олон Увс аймгийн хэрэглэгчтэй илүү ойртож Улаангом сум болон Нарангамбулаг сумуудад автохийн станцыг барьж байгуулсан. Тэгвэл Улаангом суманд байгуулсан хан хөхий газ автохийн станцыг 2017 оны 12 дугаар сард ашиглалтанд оруулсан бөгөөд энэхүү бэлэгт сайн өдөр нээлттэй хийж шингэрүүлсэн шатдаг хийн түвшний нэгэн түүхийн удсыг эхлүүллээ. Нээлтийн арга хэмжээнд орон нутгийн холбогдох байгууллагуудын удирдлагууд болон хийн түвш хэрэглэгчид хүрэлцэн гэлээ. Энэ Увс нутгийнхаа зон олон ард иргэд та бүхэнд энэ намрын бэлэгт сайн өдрийн мэндийг хүргье. За тэгээ манай энэ шинэ салбарын нээлт ингээд олон хүн хамрагдсан сайхан болж байна. За тэгээд манай Дашванжил компани Монгол улсад үндэсний хийн сүлжээг бүтээн байгуулах зорилтойгоо хүрээнд энэ Увс аймагт бас шинэ салбараа ингэж албан ёсоор нээж байгаадаа бас их баяртай байна. Ер нь бас манай компаниг бас ингэж тэмээ хамтарч ажиллаж бас тусал дэмжиж байдаг бас та бүхэндээ бас их баярснаа бас илэрхийлэхмээр байна. За тэгээд бас энэ хөдөө бас тэмээ хөхөрж гадаа гарч явдаг энэ малчин төмөн маань бас тэмээ энэ байгаль экологид ээлтэй энэ хийн түлшийг бас өргөнөөр хэрэглээсэ. За тэгээд энэ ой мод байгаль орчноо хамгаалаад бас тэмээ ой модоо төлөхгүй бас энэ цагсгааны бас энэ хязгаарлалт хомсдолд орохгүй энэ хийн түлшийг бас тэмээ өргөн хэрэглээрэ гэдгийг бас тэмээ уриалмаар байна. За тэгээд энэ хүмүүс ирээд бас манай энэ салбар дээр ирээд бас тэмээ энэ хийн тоног төхөөрөмж за тэгээд энэ ахуйн боллон ашиглах тэмээ за зөв зөвхөн хэрэглэх талаар бас тэмээ үзэж харж бас сонирхоод бас энийг маш өргөн дэлгэр хэрэглээсэ гэж бас хүсэж байна. Тэгээд бас энэ өдөө орон нутгийн бас энэ малчин ард иргэддээ бас тэмээ бас цаашдынх нь ажил амьдрал бас сайхан бүхнийг бас хүсэн ирэх байна. Дашванжил газ компани шинэ салбарынхаа нээлтэн зориулж аймгийн мэргэжлийн хяналтын газар онцгой байдлын газартай хамтран газ хэрэглэдэг байгууллагуудын төлөөллүүдийг оролцуулсан үн төлбөргөө сургалтыг зохион байгуулж чадамжийн гэрчлэгээ ардууллаа. Ер нь иргэд газ хэрэглэхийн өмнө тухайн бүтээгдэхүүний талаар мэдлэгтэй байх ёстой гэдгийг холбогд халууны хүмүүс хэлж байгаа юм а. Хийн газ зэрэглэх стас ашиглалтанд орж байгаа нь одоо улсчуудын улаангомчуудын хувьд бас хөгжил дэвшил алхаж байгаа бас нэг алхам байгаа маа гэж бодож байгаа. За энэ алхамтайгаа зэрэгцээд бас аюулгүй байдлыг бол бас заавал хангаж энэ асуудал бас яригдчихэд заавал яригдчихэд. Тэгэхээр одоо манай иргэд маань энэ газ хэрэглэж байгаа аж ахуйн байгууллагууд маань энэ Дашванжил компани гаргаж өгсөн зөвлөмжийн дагуу заавал зөвлөмжийн дагуу ашиглаж хэрэглэх зүйтэй. Одоо альва асуудал дээр Дашванжил энэ салбарынхтай мөн одоо онцгойлын газрынхтай мөн одоо мэргэжлийн хэлбэртэй гэж хамтарч ажиллах зүйтэй маа цаашаа. Тус компанид иргэдэх газ education сургалтын төвийн одоо багш сургагчид ирж хэрэглэгчийн дунд бол одоо сургалтыг зохион байгуулсан байгаа. За энэ сургалтыг бол онцгой байдлын газар, мэргэжлийн хяналтын газар Дашванжил компани ингээд хамтарсан байдлаар сургалтыг зохион байгуулж хэрэглэгчид ер нь хийн түвшний тухай ойлголт тийм ээ. Хийн түвшийг яаж зөв хэрэглэх вэ? За цаашаа энэ хийн түвшийг ер нь хэрэглэх ач холбогдол нь юу юм? Хүмүүс нэлээдгүй энэ хийн түвшийг бол өргөнөөр хэрэглэж бас хэрэглээ маш их өсөж байгаа. Ялангуяа нийтийн хоолны газрууд, ресторан, бар, цайны газар гээд цаашлал бүр иргэд өөрийнхөө ахуйн хэрэглээнд хүртэл энэ газыг бол жижигээс нэглээ хэрэгжилж байгаа учраас бид энэ хэрэглээг бол цаашид бол хэрэглээнд бол зөв хэрэглээг сурах шаардлагатай. Тийм учраас бас Дашванжил компани одоо нээлттэй хийж байгаа холбогдуулаад бас сургалтаа авч ирж бид нарт бас
газар дээр нь энэ сургалтыг зохион байгуулж хэрэглэгчтэй ашиглалт аюулгүй ажиллагааны талаар заавар зөвлөгөө өгөх. За мөн хэрэглэгчдийн одоо өнөөгийн ашиглаж байгаа байдалд нь бас үзлэг шалгалт хийсэн байгаа. Бид хамтарсан байдлаар газар дээр нь үзлэг шалгалт хийж заавар зөвлөгөө өгөх, зөвлөмжүүд хүргүүлэх эдгээр ажлуудыг бас одоо зохион байгуулсан баяртай байна. Ирсэн зочдын дундаас нийт 8 азтан шалгуулснаас гадна газын автомашинтай хүрэлцэн ирсэн хэрэглэгчдэд 10 литр хийн түвшээр цэнгэлэлт хийж өглөө. Дэлхийн нийтийн хэрэглээ болоод байгаа байгаль дээлтэй, эдийн засагт хэмнэлттэй хийн түвшийг хэрэглэхийн тус компаниас уриалж байна. Дараагийн мэдээ Монгол Улсын засгийн газрын тогтоол болон аймгийн засаг даргын албан даалгаврын дагуу энэ намар сумдууд өвсдөжлийн аюулгүй нөөцтэй 50 тонн өвс, 50 тонн тэжээл бэлтгэнэ. 2018 оны 7 дугаар сарын 4-ний өдрийн засгийн газрын ээлжид хуралдаанаар хөдөөжихөн салбарын 2018-аас 2019 оны өвөлжилт хаваржилтын бэлтгэл ажлыг хангах зарим арга хэмжээний тухай 218 дугаар тогтоолыг баталсан байдаг. Мөн аймгийн засаг даргын тэг 8 тоот албан даалгаварч гарсан байдаг. Үүний дагуу сумдууд малчид өвөлжилт хаваржилтын бэлтгэл ажлаа эртнээс хангаж эхлэх ёстой. Энэ жилийн хувьд манай аймгийн нийт бэлчээрийн 30% сайн, 40% дунд, 30% муу гэсэн үзүүлэлттэй байгаа юм. Аймгийн өвстэй жилийн аюулгүй нөөцөд 100 тонн өвс, 100 тонн дэжээл, харин сумдын өвстэй жилийн аюулгүй нөөцөд 50 тонн дэжээл, 50 тонн өвсийг бэлтгэх юм. Хүнс хөдөөжихөн салбарын 2018-аас 2019 оны өвөлжилт хаваржилтын бэлтгэл ажлыг хангах засгийн газрын 218 дугаар тогтоол гарсан. Мөн аймгийн засаг даргын 08 дугаар албан даалгавар тус гарсан. Энэ хүрээнд манай байгууллагаас бүх сумдад энэ албан даалгавар болон засгийн газрын тогтоолыг хамт зөвлөмж хөрвүүлсэн байгаа. Энэ жил аймгийн хэмжээнд гэх юм бол бэлчээрийн төлөв байдлын хувьд 30% сайн, 40% дунд, 30% муу гэсэн төлөв байдлын үнэлгээтэй байгаа. Өөрчлөлтсөн байдлаар юм бол. Тэгээд аймгийн хэмжээнд энэ засгийн газрын тогтоолын дагуу болохоор аймгийн хэмжээнд аймгийн аюулгүй нөөцөнд 100 тонн өвс, 100 тонн тэжээл, сумын аюулгүй нөөцөнд болохоор 50 тонн өвс, 50 тонн тэжээл бэлтгэр тус заасан байгаа. Сумууд бол энэ засгийн газрын тогтоолын дагуу өвс тэжээлийн нөөцөд бүрдүүлэх шаардлагатай байна. Манай газрын зүгээс гэх юм бол өвс аймгийн хөдөөжихөн салбарын үйлчлэлтийг хангах, үйлчлэлтийн бэлтгэл ажлыг хангах төлөвлөгөө гаргана ажиллаж байгаа. Нийт мал сүргийнхээ 30% болох нөгөө зах зээлийн эргэлтэнд оруулахаар тооцож үлдсэн малдад харуулж өвс тэжээлээ бэлтгэх ёстолтой юм. Малчтын хувьд гэх юм бол орон нутгийн онцлогоос хамаарат гар тэжээл заавал бэлтгэх шаардлагатай байдаг. Энэ нь болохоор тухайн нөгөө малчсанд сум болгонд болохоор нөгөө нэг аймгийн засаг дарга, сумуудын засаг даргатай гэрээ байгуулахдаа тэдэн тонн өвс, тэдэн тонн тэжээлгээд малчтын төвшөнд бэлтгэх өвс тэжээлийн хэмжээг заавал өгчдөг. Тэгээд тэр давуу малчд болохоор гар тэжээлээ бас бэлтгэж баазах ёстой. Мэдээж өвөлжилтийн бэлтгэл ажлаа сайтар хангаж байж өнтөө тарга нь өвөлжиж хаварчна. Тиймээс малчид болон мал үхий иргэд өвс тэжээлээ сайтар базаах шаардлагатай байна. Монгол Улсын ерөнхийлөгчийн төрийн тахилгатай уул хайрхны тэнгэрийг тайхад төрийн ёслол үлдэх хуваар батлах тухай зарлиг засгийн газрын тогтоолын дагуу төрийн нэг тахилгад алтан дарь овооны 105 жилийн ой зүүн бүсийн хурд 2018 хурдан мөрний уралдаан Сүхбаатар аймгийн Дарган суманд өнгөрөх 7 дугаар сарын 27-оос 29 өдрүүдэд амжилттай болж өнгөрлөө. Баяр наадмын үеэр 9 хүүхэд морниос унсныг яралтай төрийн тусламжийн багийн эмч нараар үзлэг хийлгэж тэмдэглэл хөтлөн эцгэгтэн хүлээлгэн өгсөн бөгөөд тэднээс эмнэлэгт хүрэгдсэн болон гэмтэж бэрдсэн хүүхэд байхгүй байгаа юм а. Алтан дарь овооны тахилга зүүн бүсийн хурд 2018 хурдан морины уралдааныг үсгээр 30 гаруй мянган хүн 6500 орчим тээврийн хэлбэлтэйгээр иржээ. Энэ үеэр мотоциклийн хөдөлгөөнийг түр хязгаарлах тухай Дарган сумын засаг даргын захирамжийг гаргуулж хэрэгжилтэнд нь хяналт тавьж ажиллажээ. Энэ сарын 1-ээс эхлэн Баянгол дүүргийн замын цагдаагийн хилцээс тээврийн хэрэгслийн бүрэн бүтэн байдал хангаагүй хар утаа ихээр ялгаруулж байгаа автомашинуудыг хөдөлгөөнд оролцуулахгүй байна. Энэхүү энийг дүүргийн замын цагдаагийн хилцээс санаачлан эхлүүлсэн бөгөөд тодорхойгүй хугацаагаар үргэлжлэх юм а. Тээврийн хэрэгслээс гарч байгаа утааг явуулын утаа хэмжигчд хөрөмжөөр шалгана. Хэрв заасан хэмжээнээс хэдэрсэн буюу утааны тогтворжил тэг 140%-аас их байвал тухайн жолоочд хариуцлага тооцох юм байна. Тиймээс жолооч нар тээврийн хэрэгслийнхээ бүрэн бүтэн байдлыг шалгаж хорт утаа ялгаруулж байгаа бол замын хөдөлгөөнд оролцохгүй байхыг анхааруулж байна.
Үндэсний цэцэрлэгт хүрээлэндээ олон улсын стандарт нийцсэн дайчин чанар тэсвэрийн талбар байт харвааны 360 талбайд нээлт ёслол боллоо. Байт харвааны зориултын энэ талбай нь 360 градус төслийн хүрээнд хийгдэж байгаа бөгөөд уг байгууламжийн шинэлэг сайхан санаачилгаар олон мянган хүний бие сэтгэл зүтгэлийн хүчээр босож байгаа юм а. Өөрөөр хэлбэл байтын тамирчид өөрсдөө мандалан ажиллаж иргэд дэмжигчдийн хандив тусламжаар богино хугацаанд төсвөөс нэгч төгрөг гаргахгүйгээр стандартын талбайтай болж байгаа нь энэ юм а. Одоогийн байдлаар 800 орчим хүнээс 300 гаруй сая төгрөгийн хандив бэлэн бус байдлаар цугласан бөгөөд үүний зарцуулалтыг фэйсбુક шилэн дансаар байнга мэдээлж байгаа юм а. Байт харвааны энэ зориултын талбайд мэрэгжлийн тамирчид бэлтгэл сургуультай хийхээс гадна сонирхогчид ирж сум тавьж чөлөө цагаа өнгөрөөж болох юм байна. Байт харваа Монгол 1960 оноос хөгжиж эхэлсэн ч өнөө хүртэл зориултын талбайг байсан юм. Ийхүү байтынхан 60 жилийн дараа 60 хоногийн дотор зориултын талбай тавлаа. Сонирхуулахад тус талбайд Генсийн номд орох хамгийн том буюу 27 харьцах нь 13 м олимпийн цагирыг босгох юм байна. Энэ нь Монголын байтаас олимпийн аварга төрөхийг бэлэгдсэн хэмээн бүтээн байгуулагчид ярьж байна. Байт харвааны талбай нээлтийн ажиллагаанд Монгол улсын ерөнхийлөгч Шалтмаагийн Баттулга болон спортын алдарнууд оролцлоо. 360 градус төслийг Монголын байт харвааны холбооны ерөнхийлөгч цагаан санаачилсан бөгөөд Монголын байт харвааны холбооны удирдах зөвлөлийн гишүүн Эрдэнэволд удирдан гүйцэтгэжээ. Баянгар аймгийн Жаргалан сумын нутгаар урсах байдраг голд энэ сарын 1-нд Тус аймгийн Хүрээ Марал сумын 11 иргэн автошинтайгаа живжээ. Уг мэдээллийг авсан даруйда Жаргалан сумын засаг дарга сайн бэлэг, орлогчдоор Ганжааргал цагдаагийн ахлаг дэслэгч Гансөх, санхүүгийн албаны мэргэжилтэн Эрдэнэ очир нэгтлэн бодогч Баттөр нарын ажилтнуудынхаа хамт аврах ажиллагааг яаралтай зохион байгуулж дээрх 10 хүний амийг аварсан байна. Тус суманд онцгой байдлын штабын мэргэжлийн анги гэсэн 60 хүний бүрэлдэхүүнтэй баг байдаг ч ямарваа гамшиг осол нүүрсэн үед аврах ажиллагааг зохион байгуулах зориултын техник хэрэгсэл байдаггүй юм байна. Гэсэн ч Жаргалан сумын засаг даргын тамийн газрын ажилтнууд өөрсдөө живх аюул эрсдлийг үл тоон иргэдийн намыг аварч чаджээ. Монгол банк ипотекийн зээлийн санхүүжилтийн хөтөлбөрийн хүрээнд 7 дугаар сард 15.9 тэрбум төгрөгийн санхүүжилтийг 361 зээлийн хүсэлтэд олгохоор арилжааны банкудад хуваарлжээ. Он гарснаас хойш тус санхүүжилтэд нийт 115 гаруй тэрбум төгрөгийг олгосон ба засгийн газраас 59.6 тэрбум төгрөгийг 860 зээлийн хүсэлтэд Монгол банкнаас 96.2 тэрбум төгрөгийг 1187 зээлийн хүсэлтэд олгоод байгаа юм а. Дараг мэдээ. Шүүхийн шийдвэр гүйцэтгэх газрын ахлагч нарын бие бүрэлдэхүүний баярын өдрийг тохиолдуулан нэгэн сайн үлсийг хийлээ. Тодруулбал Улаангом сумын 7 дугаар багийн иргэн нэм сүрэнгийн гэр бүлд сэтгэлийн тус хүргэж гарын бэлэг ардууллаа. Аймгийн шүүхийн шийдвэр гүйцэтгэх газрын ахлагч нар баяраа тэмдэглэн өнгөрүүлэх үеэр нийгэм рүүгээ чиглэсэн сайн үлсийн аянг өрнүүлж Улаангом сумын нэгэн өрхөд сэтгэлийн тус үзүүллээ. Улаангом сумын 7 дугаар багийн өндөр насны нэмсүрэн 2 хүү 3 зээгийнхээ хамт амьдардаг юм байна. Хан 7 дугаар багийн нэгэн нэмсүрэн гэдэг өндөр насны хүн байна. 2 хүүхэд 3 зээгээ хамт амьдардаг. Тэгээд өнөөдөр манайхыг зорж ирсэн шүүхийн шийдвэр гүйцэтгэх газрын хамт олнууд ингээд хүүхдүүд бид бүхний зүйл авчиж өгсөн маш их баярлж байна. Энэ хүмүүстээ бүгдэнд нь ажилд нь амжилт амжилт нь бүх сайн сайхан бүхний хүсье өрөмөрнө. Сэтгэл гаргаж зорж ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. Та нарын ажилд нь амжилт амжилт нь сайн сайхан хүсье. Шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын даргын тушаалаар баг бие бүрэлдэхүүний бодлогын баримт бичиг боловсруулах, баг бүрэлдэхүүний зөвлөл байгуулах тушаал гарч аймаг орон нутг шүүхийн шийдвэр гүйцэтгэх газар хэлт салбад баг бүрэлдэхүүн зөвлөл байгуулагдсан. Үүнтэй холбоотойгоор Улс аймагт шүүхийн шийдвэр гүйцэтгэх газрын даргын тушаал 2018 оны 4 сарын 24-ний өдөр баг бүрэлдэхүүний зөвлөл байгуулах тушаал гарч энэхүү тушаалын дагуу манай ахлагчийн бие бүрэлдэхүүн 2018 оны 8 дугаар сарын эхний 7 хоногийн 5 дахь өдрийг одоо сонгон авч ахлагчийн баярын өдөр системийн хэмжээнд болж байгаа. Энэ өдрийг сонгон авч 7 дугаарагийн иргэн болох энэхүү айлд баг бүрэлдэхүүний зөвлөлөөс гарын бэлэг гардууллаа. Нийт ахлагч нартаа баярын мэнд хүргье.
Шүүхийн шийдвэр гүйцэтгэх газрын ахлагч нарын баг бүрэлдэхүүнд ахлагчийн өдрийн баярын мэнд хүргэе. Дараагийн мэдээ. Улс цагуурагчдын шинжилгээний газраас өгч байгаа мэдээлэлээр 4-5-нд зарим газраар 6-нд нутгийн хойд хэсгээр дуу цахилгаантай бор орох бөгөөд борооны өмнө салхи түр зуур ширүүлснэ. Энэ сарын 4-5-нд зарим газраар 6-нд нутгийн хойд хэсгээр дуу цахилгаантай бор орно. Салхи борооны өмнө түр зуур ширүүлсэн. Уулархаг нутгаар шөнөдөө 6-аас 11 хим, өдөртөө 20-аас 25 хим, бусад нутгаар шөнөдөө 12-аас 17 хим, өдөртөө 23-аас 28 хим дулаан байна. Энэ сард агаарын дундаж температур нь ихэнх нутгаар уур амьсгалын дундаж орчим байх юм байна. 1-р 10 хоногийн эхэн ба сүүлчээр, 2-р 10 хоногийн дунд болон сүүлчээр, 3-р 10 хоногийн дунд үеэс сэрүүсч уулархаг нутгаар шөнөдөө 5 хим, сарын эцсээр хүрсэн дээр 1-ээс 6 хим хурч цочир хүүтэрнэ. Өдөртөө 12-аас 17 хим, бусад нутгаар шөнөдөө 8-аас 13 хим, өдөртөө 18-аас 23 хим дулаан байна. Бусад хугацаанд уулархаг нутгаар шөнөдөө 4-өөс 9 хим, өдөртөө 18-аас 23 хим, бусад нутгаар шөнөдөө 11-ээс 16 хим, өдөртөө 23-аас 28 хим дулаан байх юм а. 4-6-нд ихэнх нутгаар 7-нд зарим газраар бага зэргийн бороо орно. Салхи борооны өмнө түр зуур ширүүсэх төлөвтэй байна. Бусад хугацаанд салхины хувьд 3-8 м/сек салхитай. Агаарын температурын хувьд уулархаг нутгаараа шөнөдөө 8-аас 13, өдөртөө 19-ээс 24, бусад нутгаараа болохоор шөнөдөө 11-ээс 16, өдөртөө 23-аас 28 хэмээн дулаан байх төлөвтэй байна. Энэ сард уур амьсгалын дунджаас бага бор орох төлөвтэй байна. 1 ба 2-р 10 хоногийн эхээр нутгийн хойд хэсгээр түр зуурын бор орно. 1 ба 2-р 10 хоногийн дунд үе болон сүүлч 3-р 10 хоногийн дунд үеэр ихэнх нутгаар бор орно. Сарын эцсээр уулархаг нутгаар хур дундас орох төлөвтэй байна. Борооны өмнө салхи түр зуур ширүүлснэ. Ялангуяа 1-р 10 хоногийн дунд үе ба 2 ба 3-р 10 хоногийн дунд үе болон сүүлчээр зарим газраар түр зуур салхи 18-аас 20 м/сек хүрч ширүүлж болзошгүйг анхааруулж байна.